За би нэг зүйл тодруулах юм. За энэ конвенцтер байгаа нэг зүйл нь за дээд боловсрол эрдмийн зэргийн хүлийн зөвшөөрөх юм байна. Хэсэгчилсэн сургалтын хүлийн зөвшөөрөх юм байна. Сертификат жижиг одоо дамжааны ийм хүлийн зөвшөөрөх юм байна. Тэгээ цаашдаа яваад энэ дөрөвсөд ба шилжин сүрс итгэдэйн хамрагдсан ашиглан сургалтын эрдмийн зэргийн хүлийн зөвлийн зөвшөөрнө гэдэг ийм залт яваад байна л та. Тэгээ энэ дөрөвсөд ба шилжин сүрсэн итгэдэй дээд боловсролд хамрагдах дээд боловсролын хэлбэр хэрэгжүүлэх эсвэл хөдөлмөрлөх боломж хайхад нь шударгаар үр дүнтэй үнэлэх оновчтой журам боловсруулна гэдэг. Энэ чи явж хагаад оролцогч улс орган болгон энд одоо нэгдэл бол албан ёсны мэдээллүүдэд конвенц хадгалагчд хөргүүлээд энэ дараа одоо энийг биелүүлэх юм шиг үүрэг хариуцлага хүлээх ийм залттай юм ба шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө дөрөвсдийн имийг энд чинь бас давхар нэг ажиж чам шүү дээ. Энийг нэг хэлэт гэж. Хоёр номер микрофон. Маш тодорхой хариулаараа протокол үлдчихэж байгаа шүү. За энэтэй холбогдуулаад бид нар конвенцэд нэгдсэн гэдэг албан бичгээ ЮНЕСКОгийн энэ конвенц хариуцсан олон улсын байгууллагад хүргүүлээд тэрний дараа бид нар нэг батламж гаргах хэвээр. За энэ батламж дээр бид нар бол зөвшөөрлөө тодорхойлно гэсэн үг. Яг аль хүрээнд явах вэ гэдэг. Нэг юм анхаараарай конвенц судлагтаа. Энэ бол Монгол улс дөрөвсдийн хүлээж авдаг орн биш шүү. Тийм учраас энэ дээр ийм залт хүлэн зөвшөөрч байгаа. Тэгээд та нар энэ олон улсын конвенцэд нэгдсэн дөрөвс ба шилжин сүрсэн этгээдийн хэсэгчлэн сургалж эрдэмний зэргийн хүлэн зөвшөөрөх ёстой. Энийний хүрээнд та нар дөрөвсдийг авах ёстой гэдэг ийм шахалтанд орчих үедээ заа.